За сайн байцгаана уу? Сүдэ Chanel подкастын маань 2 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. За сайн байцгаана уу? 1-р сарын 21-ний өдөр болжээ. За манай хэрмээр маань сонин сайхан юу байна? Тайв. Тэгэл WeWork-тэй суучлаа. Оо тийм. WeWork-тэй сууж байгаа. Чарлуулан нэг ганц постны юм хийсэн чинь WeWork машин хийсэн марч тэрийг нэмэхээс. За Бас хэрэгтэй юм чинь тий. Тий. Instagram-тай болсон байгаа шүү манайхаа. Ааха, өнөөдөр Instagram-тай болсон бүр амар хитэн фолловерстай болсон мөлий. 5 фолловерстай болсон баха. 7. За баярлалаа. За Instagram-ийн нэр маань бол Сүдэ Chanel. Бид хоёрыг фоллоу хийгээрэй. Манай Instagram-ийн админ Дайна байгаа. Манай Дайна админ маань одоо ингээ гой постууд оруулах байхаа. Тийм хичээнэ. Йоо би бүр нэрээ контент хийгээд хүүхдээ хараад хажуугаар нь контент энэ төр хийдэг хүмүүсийг бол биширч ин хизээн ч хийдэм юм шүү бүү мэд. Харин ийм подкаст контент гэдэг чинь амар их цаг авт юм шүү те. Битээр одоо өмнөх подкаст эдит хийгээгүй оруулсан ч гэсэн ингээл их тийм зураг хийгээл видеого аудиогоо зурган дээр одоо холбоол YouTube-д оруулахад бас нэг цаг хөрхөө орж байгаа байхгүй тий. Яа тэгэнгүүт бүр эдит хийгээд амар бүтээлч юм хийдэг хүмүүсийг бас биширлээ шүү. Харин биширч гинөө. За тэгээд манай багийн одоо хамаг юмыг хийдэг хүн бол манай хэрэм. Би тэгэл эн чин болохгүй тэр чин болж байгаа юм шүү. За болж ийн энтергээл тэгэл донгосоо сууж идэг энэ дайно. Тийм манай нөхөр бас уг нь YouTube хийдэг байгаа. Тэгээд алтны дэрэгдэх гуйл шаардаад бас нэг жоохон AI ашиглах гэж үзэж байна. Зөө. AI тэгэл тулцсан л ашиглахыг бодъё. За өнөөдрийн сэдэв маань юу байгаа лээ? Харин юу илээ? За манай хэрмийн маань Phuket-д хийсэн хормын талаар өнөөдөр бит хоёр ярий. Яа, саяхан 2025 оны 12 сарын 12-нд хурмээсэн байгаа. Тийм тэгээд Таиландын Phuket-д хэдэн үнэтэй хурмээсэн мөлий? 40 үнэтэй. 40 үнэтэй хөөрхөн гоё жижигхэн хурмээсэн тий. Интимэйт гоё хурим хийсэн байгаа. Тийм. За тэгээд хаа нэсэн яг нуухгүй бол яг аль resort-д хийсэн. Тэгээд тийм нөгөө нэг хорим зохион байгуулдаг хүн энэ төр аваагүй те. Аваагүй. Тэгээд тэр мэрийг судалсан талаараа бас үн мөнгө нь хэр байсан тийм хүмүүс. Тэгээд өөрөө зохион байгуулахад хэр байсан тэр талаараа их ярих уу? Wedding planner бол аваагүй. 25 оны 4 сард propose авсан залуугаасаа тэгээд fiancé болсон. За тэгээд ингээд хэсэг хугацаанд хоёулаа биенийхээ fiancé явж агаад 6 сард юм уу за 7 сард хурмаа хий гэж юу н шийдээд бид хоёрын сонирхол болохоор угаасаа нэгдүгээрт Монгол хийхгүй яад гэвэл амар хүн урих хэрэг болчихно. Тэгээд амар олон найз нөхөд хамаатан садан хуучин ажлынхан гэтэргээд нөгөө нэг шинэ ажлынхан зээ айгүй хүн урих хэрэг гарна. Хоёрдугаарт угаасаа бас зардал өндөртэй. Тэгээ бас 100 хийвэл гоё гэл ер нь бол тиймэрхүү шалтгаанууд байсан. Тэгээд угаасаа бит хоёрын хоёулын төсөөлөл болохоор хоёлоо гоё ингээд дулаахан 70 эрэг дээр тэг бит хоёр яг хоёлаа нэг тийм юм гоё бүрэнхий арч төсөлцөөсөн ингээд цэцэгтэй. Яг тийм арчны доор л хурмаа хийвэл гоё доо гэд хоёлын төсөөлөл тийм байсан болохоор за амиртайч халуун орнд ингээд 12 сард хий гэж ярилцсан. За тэгээд хоёлаа тэгвэл Бали, Таиланд, Вьетнам 3-ыг судлаа гээд
манай хүн Балиг судалсан. Би Таиландыг судлаад Вьетнамын хийн судалсан. Вьетнамыг ер нь бол голоод гэдэг. Мухай тий. Яа зарай мухай. Ер нь бол хаягдчихлаа шүү. Харин тийм ээ. Вьетнамыг жоохон голцсон юм аа гэдэг. За муухайлчлаа. Тэгээ уртаа чи ингээд хоёр улсаа судалсан. Вьетнам тэгээ шууд ингээд эхлэх байхдаа хасагдсан. За тэгээд тэгээ Балиг манай хүн судалсан чи 12 сард ингээд нэг гоё вилла аваад өөрөөсөө одоо нэг бол wedding planner аваад нэг бол өөрөөсөө ингээд тэндээ Балигаас юмнуудаа цуглуулад хийчигээд тэгээд амар гоё вилла олсон. Нөгөө виллатагаа бичээд ивент хийж болох уу, яах вэ гэд. Тэгээд бид хоёр нөгөө Балид өмнө нь хахад өвбүүдэд нэг очиж үзээд өвбүүд айгуу гоё санагтаад. Тэнд яг л хийдэг дээрээ тулсан чинь борооны улирал байж таарсан. Яг 12 сард. Тэгээд нэлээд ширүүн өмнө нь 9 сард нэг очиж үзэхэд бүр аим ширүүн бороорсахгүй бүр ингээд шүн мөнэн цочтол. Тэгэхээр яг борооны улирлаар нэлээд амар бороорох юм байна гэх. Тэгээ Бали шууд хасагдаад. Тэгээд нэг бол сараа солино, нэг бол тэгээд Балигаа солино гэдэг сонголт дээр ирээд тэгээд тэр үед би яг Таиландд Пхукетэд ингээд 5 resort судалсан. Ер нь бол Пхукетээс өөр газар одоо Таиландын өөр арлууд бол хамаагүй хямдхан байдیں۔ Бэнлээ. Тэгээд Таиландд бол тэр Чамя, Пхукет ер нь тэр хоёрыг Коh Samui тэрийг бас нэг хайлт харсан. Тэгээд ер нь л Пхукет нь илүү гоё юм байна гэд Пхукетэд тийм resort-ууд судалж үзсэн. Тэгээд минь өөрөө судалсан тий бүгдийг. Тийм Пхукетыг бол би судалсан. Манай хүн бол Балиг судалсан. Тэгээд тэгээд нэг 5 resort-ыг яг вебсайт энтрээс нь судлаад бүгдээрээ тийм wedding тэд үнтэй энэ төр гэдэг үү? Хүний тоо хамаарахгүйгээр одоо тийм юмтай юм юмтай гэдэг үү? Тийм одоо багцанд нь торт орно ч юм уу, нэг хоногийн хосуудын хонох, нэг хоногийн хотел нь тэгээд одоо нөгөө сандал хүмүүс чинь сандал церемони дээр суух сандал яа нүртэл ингээ пакэжд нь оруулж тийм билээ. Тэгээд тиймэрхүү бүх resort-ууд нь тийм багцтай байсан. Тэгээд бас wedding planner авах уу гэж бас судалж үзээд. Тэгээ нэг Phuket-ийн нэг wedding planner-тай ярьж үзсэн. Тэгээ wedding planner-тай ярьж үзсэн чинь $5,000 гээд. Тэгээ за яг юу гэсэн үг юм танах яг юугаараа өөрийн ямар давуу талтай ингээд тэгэнгүүт манайх ингээд тийм спешиал яг ингээд цор ганц те ингээд тоо хоёртол зориулсан цэцэг навчи чинь бэлдэж өгнө гэд. Одоо ингээд те цэцэгнийх нь үнэ амар үнэтэй. Тусдаа юм уу те бас. Тийм тусдаа. Тэгээд $5,000 чинь зүгээр планертай өгөх фи яахгүй юу? Тэгээд зоор тийм үү вилла юм уу? Тэг хэрвээ вилла түрээслүүл ингээд сандал мандал цэцэг хоолны кетеринг гэдэг ингээд амар их зардал гарахаар исэн. Тухайд одоо хэд гэж бодлоо дунджаар нилээн $40-50,000 исэн баха. Тэгээд зарим бүр амар гоё wedding planner бол манайх ингээд $40,000-оос доош одоо үнэтэй хурим ахгүй ч гэдэг юм уу тий. Бүр тийм байд юм бэлээ. Зөв. Тэгээд уг нь айгүй гоё тийм event planner олсон юм бүр ингээд бүх хуримнууд нь айгүй гоё заяа зургийг хараад тэгсэн чи $50,000-оос илүү доош бажеттай хурим манайх хийхгүй. Тэгэл за ок бэлээ. Бэлчи. Тэгээд гэсэн чи Монгол бас нэг тийм хурим хийдэг ивентийн газар байд юм байна. Таиланд зөвхөн хийдэг үү? Тийм Таиланд юм уу Вьетнамд ч юм уу ингээд ямар ч тач одоо өөр улсад хуримыг хийж өгдөг. Тэгээд тэднийхтэй бас нэг яриад тэгээд үдсэн чинь танах бас яг юугаар ялгаатай ингэнгүүт ингээд манайх зохион байгуулалтад нь оролцсноо. Тэгээ фин 10 сая төгрөгөө. Гэт
Тэгээд өөр ямар давуу тал байгаа тэргээ тэгэнгүүт яг хуу ингээ локал дуучин ч юм уу те DJ энэ төр олж өгдөгөө гэд. Тэгээд өөр нэг давуу талтай санагдаагүй. Тэгээд ярьж үзчихээ. За ер нь бол wedding planner бол амар хийд ими зардал юм байна гэж бодсон. Тэгээд planner угаасаа аваагүй. Харин мөнгө. Тэгээд 5 resort-оос судалж агаад одоо нөхөртөөгөө ярьж агаад тэн дундаас тэр нөгөө нэг Дүси Таны resort гэдэг тийм 5 одтой resort байсан. Одоо дэлхийд 21 улсад илүү бүр салбар малбартай амар гоё. Вебсайт энэ төр амар гоё таалагдал. Тэгээд зураг нөхөртөө харууллаа. За энэ яаж ийн гэл. Тэгэнгүүт хоёлаа за яриад үзье гэд. Мэйл бичээд бахан үнийн санал энэ төр авч агаад ярьж үзсэн. Тэгвэл тэднийх болохоор ингээд тийм хурмынхаа пакэжиндээ церемонигийнх нь юу н орсон? Сандал мандал одоо юу гэдэг арч нь орсон. Бит хоёрын хонох нэг хоног нь орсон. Өөр юу орлоо? Торт орсон. Тэг яг нэг тийм саунд систем энэ одоо миний барих цэцэг мцэг тиймэрхүү юм ингээ бүгдэнд нь пакэжд нь бичиж байгаа байхгүй юу? Тэгээд тэр пакэж нь одоо 170,000 бат. Тэгээд тэн дээрээ ингээд хүний тооноос хамаарат нөгөө хоол уух юмны багц нэмэгдэнэ. Уух юм нь хүний 2500 бат, хоол нь бас хүний 2500 бат илүү тийм пакэжтэйсэн. Тэгээ хэдэн хүн уурхаасаа хамаарат нийт одоо юу нь гарна? Төсөв нь гарна гэх юм уу? 5500 юм байна. 5500 доллар. 170,000 тийм байна. Тэнгүүт яг одоо хурбын пакэж нь тийм байсан гэсэн үг. Тэгээд тэрэн дээр ингээл нэмэгдээл явчих штэ. Юу сонгож байгаа юм. Оо тийм. Тэгээд хөдлөл хөлс гэдэг шиг юм нэмэх болгонд мөнгө юм байл. Тэгээд битээр нөө эхний уулзалтаа ингээд ер нь аль бүр эхлээд 20 хүнтэй гэж бодсон юм. Тэгээд 50 хүн өрийгээд заяа. Тэгээд битээр за бас эн чинь 1-р Таиланд, 2-р 12 сард те хүмүүс ажил төрөлтэй гэд нэг их хүн ирэхгүй байх гэж бодоод 20 хүнээр бодсаахгүй юу? Тэгээ яг нөгөө эхний уулзалтаа хийхдээ 20 хүнээр бодоод тэгээд за 20 хүн юм болол бажтан ч бага юм байна шиг хичээчих гэл айр сэтгэл хөдлөлөөс орсон. Тэ яг 20 хүнээр бодол бажт нөө болж ин гэлтэхэд чинь нэг 8-9 доллар болцсон билүү 20 хүнээр бодохоор. Тэгээд нөө өөр нэмэлт зардлуудаа ч бодоагүй заяа. Тэгэл за хичээчих. Тэгэл тэрнээс хойш ингээд хийхээр баснаас хойш ингээд хөдлөл мөнгө болж байгаа. За тэгэл бас бүр нийт зардал нь нууц бах өө. Харин тийм ээ. Тэгээд ямартай ч ер нь бол тийм байд юм бэлээ. Wedding package-ийн үн бол им дээрээ гэрэл асаан штэ. Орой reception dinner дээрээ зүгээр дээрээ гэрэл асаахад хүртэл ингээ 30,000 баат энэ төр гэдсэн. Бүр ёо тэг гэрэлгүй яах юм гингүүд тентнийхээс нэг 2-3 шиг гэрэл өгчин тэгээ харангуй цаа. Яа тэгээ тэр гэрлийн пакэжийг хүртэл ингээл авахаас өөр аргагүй гэл. Тэгэл зурагчин видеографер энтриг ингээ цаг-цагаар нь бас авахаас өөр аргагүй гэл. Ер нь тиймэрхүү юмнад айгу нэмэгддэм бэлээ. Бүгдийн тэндээс авсан тий. Тэгсэн. Makeup artist. Тэрнээс айгу амарс. Зурагчин тэргээд. Makeup artist-а өөрөө бүр Таиландыг судалж артист болсон шүү. Тэднийхээс аваад амар дажгүй артистээс тий. Тэдний артистийн ингээд будсныг харсан чи амар онцгойс байхгүй юу? Тэгээ бас үнэтэй. Тэгээ Instagram-аар дүүрэн Таиландын makeup artist-ыг судлаад тэгээд бас амар хөгжсөн байлээ тэдний makeup artist-ийн одоо тийм зах зээл нь гэх юм уу? Тэгэх бах уу тэр ч одоо эрэгтэй хүнийг эмэгтэй болгож малгаал. Тий. Тэгээд бодож байгаа шүү. Тэгээ угаасаа ингээд их артистууд нь эрэгтэй юм бэлээ бүгдээрээ гей. Тэгээд нөгөө нэг амар мэдрэмж өндөртэй. Амар гоё боддог тийм бэлээ. Тэгээд тэрийг бас амар судалсан. Бас тэ ганц өдөр хөрмөөж яах айтайхан бодолч игээл.
Тэгээ бас аяар үнтэй санагдал. Йоо за шиг өөрөө бучих уу гэж бас нэг бодлоо. Тэгэл за үгүй ээ ганц хөрмөө ээжиж бодолч гэл. Тийш. Тэгээд нэг судалж бас нэг хүн алсан. Амар гоё бодож өгсөн тэр артист нь. Тийм. Тэр хідэн палаж өмссөн мөлий. Шууд алгассан. Палаж тэгэл үндсэн церемонийхоо палаж өмсөл оройн динер дээр нэг палаж өмссөн. Тэгээ after party-ийн дахиад. Тийм after дээр нэг богино том палаж өмсөл. Манай Дайна маань нэг хамаг палажийг олж өгсөн байгаа. Хэсэг бас ингээд онлайн шопоос ухсаа нэлээ ухсан. Ажилтаа юм шиг л ухдаг байлаа. Харин тий. Нэг бүрчлэн л өстө нэрээ. Тэгээд хайгаад сүултээ залхуураад тэгээ Дайна маань ингээд 2-3 палаж явуулаад тэгээ тэндээс за шууд авъя гэл. Тэр гоё палажнууд байсан. Тэгээд церемонигийнхаа дрессийг ер нь л Америкт айгүйх шопинг хийж үзсэн. Ууг нь л яг хөө зөвөр өмсөд үзчихээ. Ямар загвар нь юун зохисноо гэд. Тэгээ Бостонд нэг 3-4 дэлгүүр орсон. Хоёлаа Нью-Йоркт нэг дэлгүүр орсон те. Тэгээд Нью-Йоркт нэг л орлоо. Тийм нэг орс Jenny юу тэгэнгүүт Америкт л амар үнэтэй юм лээ. 3-4 мянган доллар минимум. Хамгийн бага нь тий ёо. Тийм хамгийн бага. Тэгээд бүр заа байлиг гэл. Яа 3-4 мянган доллараар тэгснэ ганцхан удаа өмсөн те. Дахиж өмсөхгүй тийм дресс аваад гэж бодоод тэгээд Монгол яваад 8 сард Монгол яваад Монголоос хурмын плаж олсон байгаа. Гоё дресс олсон тий. Тэрстэй азтай байсан. Харин тэр гоё байсан. Плаж л тийм байсан. За. Хурмнаас болцох юмнууд юу олъё? Ер нь 11 сарын сүүлээр Пхукет татсан тий. Тэгээд сар ер нь бай гэж төлөвлөөд найзууд ер нь 7-нд гэрсэн юм байна. Тэгээд амар шоуцгасан. Өдөр шөнөгөө шоуц. Гоё эсэн. Бархам. Тэгээд яг хормынхаа өдөр бас автер гэж нэлээд шоудаал. Тэгэл бүр сэтгэл ханаал. Тэ нэрээ хурим бол үнэхээр гоё юм бэлээ. Одоо хий гэж бодож байгаа ч юм уу, хийх үү, яах уу гэж бодож байгаа хүмүүс байвал яаж иж агаад хийчвэл үнэхээр харамсааргүй юм байлээ л гэж бүр санагдсан. Ингээд бүх мөчийн амар гоё. Тэгээ сарын дараа бид төр нөгөө нэг видеографераас бичлэгээ аваад сая яг хэд оны өмнө үзсэн чинь ингээд бүр яг дахиад тэр өдрөө очсон юм шиг заа ингээд. Амар гоё санагдсан. Тийм. Бичлэг байвал амар гоё юм бэлээ. Хүмүүс чинь зарим нь зүгээр л зураг гээд тэгээд орхичдээ шүү дээ, тийм. Яг бичлэг байвал бүр яг ингээд тухайн үед яг юу болж исэн ингээд дахиад харагдаад амар гоё. Би бол дахиад л үйлчил. Манай хурмаар манай Дайна зөндөө уйлсоо. Юу бодог гэхтээ хин хамаатай юм бэ. Тэгээд ингээд хурим тэгээд нэг Монголд одоо нэг дуучин мочинтай ч юм уу амар хөтөлбөртэй болдсон шүү дээ. Бид өөрийн хувьд тиймтэй бай гэж ерөөсө бодоагүй. Гоё welcome dinner хийсэн. Welcome dinner-тэй бол ингээд бид өөр өөрсдөө ирсэн бүх найзуудтай ингээд баярлаа. Бид өөрийг гээд ажил төрөл бүх юмаа зохицуулаад ирсэн баярлаа гэд хүлээж аваад яг хормын өдөр болохоор ирсэн зочдоосоо гоё одоо ерөөлийн үг сонсъё гэд тэгээд гэрийнхэн болон найзууд ингээд бүгд үг хэлсэн. Яг бүгд амжаагүй гэхдээ ингээд тэднэрийнхээ үгийг сонсох бүр ингээд хамгийн гоё мөчийсэн. Амар гоё сте. Бүр ингээд ерөөсөө ингээд амжаагүй те 5 цаг боллоо. Бүр ингээд фүнк гэл дууссан те. Тэ нэг мэдхэд хөр ингээд цаг нь дууслаа гэл. Юу хөтөлбөртэй байсан бол юу ч амжихгүй.
Манай ээж бүр Монголоос дуучин авчрах уу гэд. Тэгээ тэр нь бүр зохиолын дуучин заа. Тэгээ бүр за юу гэх вэ гэд. Хэвийн бав авчрах уу гэд. Тэгээд үгүй гэсээр хагаад. Тэгээд дуучин мөч авчирсан бол юу хизээнэ ч амжих байсан. Гэтэ манай найзууд, эмэгтэй найзууд бүгдээрээ гоё гарч ирээд ингээ хормын дуудулж өгöd бас амар гоёс ёо. Тэр бол өстой гоёс. Тэрийнхөө ингээ дурсамжаар байнга л ингээ зураг хармаар сагтаал байнга л бичлэгээ үзмээр сагтаалцаа одоо. Тэгээд тий. Зураг гиснээс нөгөө нэг Сеулд ахуулсан зурагнаасаа гоё хаваалцаач. Тэд нар бүр амар гоёс нэрээ. Тий. Бид хоёр нөгөө 8 сард Монгол яваад Монголд зураг авахыг гэж юу бодсон юм. Одоо гоё бид нар ч ингээ мандах гэж цайны ганц ирээд шүү дээ. Йоо гоё те. Би бүр мэршки. Яа, өндөртөө салаад энтрээ өсөж гинөө. Харин тэгээ бүр тэрэндээ мандахт ингээ хоол бэрхийгээ идэж сууж байгаа зураг авахлаа энтергээд айгуу тийм юм төсөөлсөн байсан хгүй. Тэгсэн чинь ингээл ажил чамжаагүй тэгээ дээрээс нь зурагчин энэ төр хайсан чи бас айгуу үнэтэй санагдчихсэн юм а тухай те. Зурагчид юу нээр үнэтэй болсон юм билээ шүү дээ. Тэгээд хид их үү Монгол хид гэж юм юу? Хид үлээ нэг 5 аван зураг гаргаж өгөн тэгээл сая ч юм уу те. Зөөд амар үнэтэй байсан. Тэгээд за Монголд амьдсангүү гэдэг буцаад санд ирэхээрээ зүгээр зам ам дээр ч юм уу гадаа мадаа ингээд найзуудаар ахуулчихъя гэд. Бодоод явж исэн чинь яг нөгөө битэр сөүлэр дамжих болоод. Тэгээ манай өө надад хилээгөө за сюрприз баригээд. Тэгээд сөүлд хоноод тэгээ маргааш өглөө хоёлаа нэг юмд явна л гэдээсэн аахгүй. Юу хайж гадаа гэлгүй хоёлаа нэг юм явна гэл өглөө эрт басан шүү гэл. Тэгээд яг оройн унтахтаа хэлж байгаа аахгүй. Маргааш хоёлаа явж хормын зураг авахулнаа гэд. Би бүр юу тэгээд яах юм нүүр ам өс хувцаа яах юм ингээд. Нэг ихсэн чи юу ч явж идэг үү? Тэ би тэгээд Монголд очихдаа чимдаанаа алдсан за. Аха ёо тэр бүр эврэс тэ. Тэр бүр үнэхээр авир. Тэгээ ингээд Монголд ямар ч хувцгүй чимдаангүй. За тэр нь гэхдээ бүр дахиад алдагдсан чимдаан заяо. Энэ хэрэн бүр хоёр дахь дахиад бүкэд явахдаа дахиад чимдаан алдсан заяо. Хөөх тэр нь гэхдээ буцаа олдсон. Тийм ээ. За. Энийг бүр тустаа яриул хэвээр нэрээ хүмүүс бүр гайхах. Манай хүн бүр ингээд би бараг 20 жил ингээд ийш тийшээ гадагшаа явахдаа ганц ч удаа чимдаанаа алдаж үзээгүй. Чи яагаад гэн аваа бүр. Тэгээ явартай чи ингээд нөгөө нэг ямар ч хувцсгүй ингээд дэлгүүр орчны ганц Монголд очиод өмд цам заваад тэгэл тийм хувцтайгаа өдөр алгаа яваал заяа. Тэгээд буцдаг болж исэн чинь гинт хормын зураг авахулна гэд би бүр хүүе хувц өнөр авахгүй яахаа ингээд. Тэгсэн чинь тэр айгүй гоё газар байсан. Ингээд сөүлд амар хосод очдаг. Мейкапын, үсийн ингээд бүх юмын тухайн өдрөө янзлаад өгчдөг. Амар хувцтай тэндээс ингээд сонгоод өмсөд зураг авахулдаг. Тэгээ би тэрийг өглөө 5 цагт хотелээс ирж аваад өглөө шууд 6 цагт ингээд нүүр будаж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд 3 лүг гаргаж болно гэд 3 удаа нүүр будаж 3 удаа үс янзалж өгнө. Тэгээд 3 өөр төрлийн дресс сонгох боломжтой гэд. Тэгээд баахан зураг авахулаа. Тэгээд нөгөө нэг солонгос имээ намайг ингээд хувцсыг маань өмсүүлж өгөөд палаш ингээд барьж явж өгөөд амар хөрхөн. Тэгээд нэг орчуулагчтай нэг солонгос орчуулагч ингээд зурагчийн энтрийг орчуулж өгдөг. Тэгээл тийм ингээд амар олон төрлийн ингээд зураг авахлах посттэй ингээд жишээ зургнууд идэм билээ. Тэндээсээ ингээд нэг 20-30 хичээлөө сонгоод за яг энэ хідэн зургнуудыг авахулъя гэд. Тэгээд үгт юм. Тэнгүүд зурагчнаа яг ингээд зааж өгөөд тэг ингээд бүр 6 давхар юм зураг авахулдаг студиэсэн. Тэгэл давхан дээрээ амар гоё өөрөөр засцсан. Тэгээд rooftop энтер дээр ингээд гарахаар сөүл харагддаг. Тийм гоё газар ийсэн. Тиймэрхүү үйлчилгээгээрээ бүрээр хөгжсөн бах уу тий?
Бүрээ тэнд бараг 20 30 хос исэн баха ингэ солонгос хосууд за энэ тэнд л ингээл зураг авахлаа бүгд палаж энтрээ солиол тэгэл ингээл гутал мутал бүх юм байгаа юм чи эрэхтэй хүний костюм бараг 200 300 шиг костюм за тэгээ гутал мутлын сая сараа бэлэн зөөд баамч тэгэл битэр юу чгүй байсан чинь тэгэл тэндээс сайхан говц өмсөөл ахуулаад нүүр мөр өсмөсөө 2 3 янзлуулаад тэгээд айгуу гоё зургнуудтай болсон. Зургнуудын явуулж файлаар өгөө. Тэгээд бас амар том альбом угааж өгд юм лээ. 20 зураг сонгоод. Тэгээд тэр нь яг битэрийн хормын өмнөх өдөр Таиланд руу шип хийлгээд ирсэн. Хүлээж 9 сараас хойш хүлээж агаад. Яг амжиж ирээл. Тэр бүр яг сэтгүүл шиг байсан. Нэг сэтгүүлийн ийм гоё зургнууд үзэж байгаа юм шиг л эс. Хөрмөө их чам хүмүүсээ л бас өөр гоё газар зураг ахуулахыг хүсвэл гоё бас Сеул орж болох нэ. Ер нь бол ингээд яг бодохоор одоо Монголд ахуулахар чинь амар хувц хонор бэлтэн те төрөл бүрийн лук бэлнэ гэд бас зардлагтай штэ. Тэнгөт нөгөө талаасаа тэр бас ингээд зарлах юм чиж байгаа байхгүй те. Тэжгүй. Ambitious сонсогдож. Тий. Bridesmaid, groomsmen тэр байхгүй хийсэн бас. Bridesmaid-үүд бүгд нэг адилхан палаж өмсөөд зураг мураг авахлаа зурганд явдсан штэ. Тим юмгүй бас ер нь л хийсэн. Аха. Тэгэхээр бас амар юм байлээ гэдэг байхгүй. Зүгээр л юм бэлээ. Тэгэл найзуудаа гоё хүссэн балаач энэ өмс гэд. Тэгээ энэ санаа ер нь гэхдээ би ингээд бодоод тах нөгөө Sex and the City дээр Шарлот хөрөм хийдэн штэ. Тэнгүүт нөгөө нэг Саманта тийм bridesmaid-ийн балаж өмсөх амар дургу байдаг да. Саманта Кэри энэ нэхэ уртын богинсг гоо. Тий, уурлаад байдаг. Тэгээд тэр бас ингээд надад нэг мэдгүй тэр киног үзсээр байгаа тийм үү сууцсан baаш. Ямар хогийн өнгө сонгоцсон гэдэг үстэй. Би ийм өнгөтэй балаж өмсөхгүй. Тий, яг тэр шиг бас ингээд найзуудыгаа дарам төхөөд яах юм бэ л гэж яах вэ бодсон. Нээ үнэ. Ажил ахгүй те бүгд палаж худалдаж аавна эсвэл хийлгэх нь өнгөө сонгоно гэд. Тэгэхээр за тиймгүй хийё гэл ер нь айгу тийм битээр өөрсдөө ч гоё чийллээс юм уу тэгэл нэг тийм нөө стресстэй ч заваагүй. Гоё бүх юм нэрэл enjoy хийгээл өнгөрцөн санагдсан шүү. Тийм. Бүх юм гоёсэн. Амар гоёсэн. Одоо хурмаа төлөвлөж байгаа ч юм уу гоё бодож байгаа ч юм уу зарж байгаа хүмүүсийг бол заавал хийгээрэй л гэж хэлмээр байна. Би бас ингээд дайногоо хийл гээд байгаа. Манай дайно хурим хийх өнгөөрөө бэлэг авцгаасан би эндээ. Тийм, ер нь л хийхгүй л гэж бодож шин. Миний найз wedding planner болох юм уу? Тийм, би бол өнгөө хийж өгч болчээ. Гүйгөө өөр хүмүүст гэж ахч. Гүйг би чиний хурим дээр л яг wedding planner хичүүлгийа. За яах. Танаа хурмаа хичүүл гэд нөө ус амьдрал ганц тохион тэгээд хизээч юу артигдахааргүй л юм бэлээ гэж бодсон. Тэгээд ялангуяа нөгөө нэг яг л хайртай хүмүүсээ зөвлөлж байгаа байхгүй юу гэрийнхэн найз нөхөд те тэгэнгүүт тэ дээрээс нь ингээд зөв тэднэр ингээд бидний төлөө те одоо бит хоёрын төлөө хаа холоос ингээд нисэл ирсэн те Монголоос зөндөө хүмүүс ирсэн Америкээс зөндөө найзууд ирээд бол 20 30 цаг нисч ирээл яг хоримд оролцохгүй ирнэгингүүд ингээд цаанаас сэтгэл хөдлөөд заяа. Бүх юмд нь баярлал байд юм бэлээ ингээл гоё санагдал. Байн байвал галаа. Ч гоёсан. Тэгэл найзуудаараа байх гоё юм бэлээ те. Тийм. Хамтдаа тэгэл шоуд хідүүлээд тэдний байрлаж байгаа виланд нь очивол шоудаал. Шимжэнгөө. Манай тэр виланыхан бол нэрээ баг 10 өдөр шөнөө шоуцсан баг. Яй. Би тэгтээ бүр ингээд үнэхээр ядарсан. Шүнжэнгөө шоуд нь тгээ өглөө босоод 2 хүүхдээ харна ёо. Яа харна. Тэс тэгэл би ч ихтэй битээрээс их шоудаагүй яас гэрийнхэн байгаа болохоор гэхдээ л ингээл
bachelor паригаа хийгээл ингээл хөрхгээл өглөөн сэрэнгүүт ээж бараа шин яа дэлгүүр хийсэн гээл. Яа өглөө гэл. Яа чи тэгтээ бүр тэгэл зөндөл унтдаг байсан штэ. За дөө хүүхдэх байгаа дээрээ сайн унтаж амрах хэрэгтэй. Тэрийгэл нэр хүүхдэх байгаа дээрээ л унтаад байдаг гэсэн. Үнэ. Нэг хурим бол нэг тиймэрхүү гоё юм болсон. Гоё юм болт юм билээ. Манай найзууд тэгээ бас миний bachelor париг амар гоё хийж гисэн. Бүр ингээд тэд нэр ингээд вилла даян зүрийн амар хин бэлдсэн. За бөөн шармаар ёо амар хөрх. Тэгэл гоё газар ороод тэгээд бахан уугаад Бүр зүгээр ингээд бая гэ ядартлаа явсан те. Ёо бүр сүлдээ. тэгээд бүр тэ нөгөөний букет Такси олдохгүй. юу лээ. Illusion ороод тэр чинь уг нь ингээд юу лээ дэлхийн номер хиддэх бар гэдэлээ 9 мэсдэх бар лөө. Өвөрөө. Тийм байсан байлээ штэ. Тэгсэн чинь би л ороод унтцсан заяа. Тийштэй. Энэ танаа найз чи унтаад байна. Гэ хөөгөөд байдаг нас ёо. Энэ унтаж болохгүй ч. Яа лөөтгөн ингээд тэгснээр нөгөө бусад найзууд ирснээ ингээд чи одоо хиний бachelor тийм босооч гэл. Би зэр ороод унтаад байдаг нас би бүр хизээ харих юм болоо гэд бүр ингээд тэрнийхээ өмнө амар тогтолсон амар хооц. Тийм чамаас олж бас хөөгцөн. Оо тийм амар ингээд уух юм бүр ингээд хязгааргүй өнгөмөнгөө гэдээсэн шүү дээ. Тэр нь гэхдээ тийм үү? Тийм такса төлөөд орчвол уух юм нь хязгааргүй өнгөө энтергээд тэгээд хөөрөөд тэгээ бас орсон шүү дээ. Тийм. Тэгээ орчоод хэдүүлээ нэг коктейл аваад уучаад тэгээ буцаад очиод нэг юм авахгүйсэн чинь цаг нь дууссан байдий. Хитээс дууссан байлаа. Хязгааргүй цаг байсан юм тий. Цагтай байсан юм билээ. Тэгээ тэр нь цаг нь өнгөрцөн гээд тэгээ өөгээ. Тэгээ мөнгөө төлж уусан шүү. Тийм үү би одоо тэр мөрөж мэдхөө. Орохтой л ер нь бодсон. Яа. Тэгээ бас гоёсан. Бас нэг хэсэг бас ингээ бүжиглээ бичлээ гэтэр бэлээ бэл. Бүжиглсэн л ах та. Бүжиглсэн шүү дээ. Гой дуунууд нэр яваадсэн шүү дээ санжлаа. Тэр нөгөө бүүнэр банд суугаад нөгөө яг тэр Батон руу явхад амар гоё дуу муу яа. Тэр үед амар хөөрөөд тойруулж авлаа. Жолооч нь бүр аягүй хөөрхөн жолооч байсан шүү дээ. Ингэчидэг хөтөхөө гэд тэнгүүт төгөө тэгэл бараг дагуулж явж уух юм авч өгөөдсөн шүү дээ. Нэг 7-Eleven зогсоод уух юм аваад тий. Арих дуусаа дахиад за. Усаа. Тийм ээ. Тэгсээ тэр бол амар гоё бас нөгөө тал манай ирчүүд бас аягүй спортлог бachelor хийсэн. Өглөө жим бим ороод явж PC тоглосон л гинэ. Тэгээ бас оройн шоуцсан. Тэгэл хоёулаа гэртээ 4 цагт уулзсан шүү дээ. Тэгжээ. За нэг тиймэрхүү хорим болсон. Тэгээд бас хорим хийх гэж хүмүүс ингэдэг нөгөө videographer энэ сайн аваад ингээд хоримныхаа бүх бичлэгийг хийлгээд авчвал айгу гоё юм байлээ. Битээр ингээд оройн 9 цаг хүртэл видеогоо захиалсан бас ахгүй юу зураг бичлэгээ. Тэгэнгүүт бас ингээд 9-өөс хойш одоо ингээ нөгөө нэг цэцэг миний цэцэг шидэх мэдэх ч юм уу те. Тэр видео бас бичигдээгүй байлээ. Тэгээд за нэрээ бас дуустал нь авчдаг гэж бас бодсон. Гэхдээ ер нь ингээд нөгөө нэг амар удаан бүх хүний үг хэлж байгаа бичлэг энтрийг бичээд авцсан амар гоё. Тэгэнгүүт ингээ дараа нь яг үзэхээр ингээ бүх процесс нь бичлэгэн дээр буутсан амар гоё юм л. Зүг. За нэг тиймэрхүү хурим бол тэг бид Дайна бит хоёр чинь 20-нд буцаал яшаага ирсэн нэ. Бид 4 бид 6. Тийм букетийнхаа талаар дараагийнхаа дугаарт гоё дэлгэрэнгүй ярьж өгнө. Тэгнэ. За bye.
Дараа уулзъя. За бай. Дараа уулзъя.